Аранга аймгийн эрүүл мэндийн салбарын 100 жилийн өн хүрээнд анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн сувилахын сургууль, Монголын хөдөлмөр төслийн холбоо зэрэг байгууллагуудтай хамтран Монголын хөдөлмөр төслийн олон улсын 3 дугаар эрдмийн чуулганыг хөдөлмөр төслийн хүн бүр дурайтагаар Аранга аймгийн Эрдэнэ уулан сумд энэ сарын 29-30-ны өдрүүдэд зохион байгууллаа. Сэргээнцэх тусламж үйлчлэгээ тэр дундаа хөдөлмөр төслийн тусламж үйлчлэгийг олон нийтэд ойлгуулж хүртээмжтэй болгох зорилготой тус эрдмийн чуулганд Япон, Бүгд найрамдах Хятад ард улс, Гонконгийн хөдөлмөр төслийн эмч эрдэмтэн багш судлаач оюутнууд, Монголын хөдөлмөр төслийн холбоо болон хөдөлмөр төслийн чиглэлийн багш эрдэмтэд оюутнууд, төрийн байгууллагууд, Аранга аймгийн 23 анхан шатны нэгжид ажиллаж байгаа тусгай мэргэжилтнүүд хамрагдлаа. Энэ чуулганы үеэр хөдөлмөр төслийн эмнэлэг зүйн гардан үйлдлийн 7 удаагийн дадлаг сургалтыг зохион байгуулсан байна. Энэ хуралд бол зочин хэлтгэгчээр өөрийн илтгэлийг танилцууллаа. Аранга аймгийн эрүүл мэндийн салбарын 100 жилийн тохиолдлын холбоотой ер нь Аранга аймаг сүүлийн 100 жил хөгжлөл насварлтын динамик ямар байсан бэ гэдэг ийм чиглэлийн илтгэлийг танилцуулсан байгаа. За ер нь бол Аранга аймгийн хуамын насварлтын тэргүүлэх шалтгаан зүрх судасны өвчлөл, түүн дотроо зүрхний шигдээс, тархины судасны харуултаар насварж байгаа тохиолдлууд маш өндөр, сүүлийн 25 жил бол өсөж байна. За түүнээс гадна ослог гэмтлийн тохиолдол нэмэгдсэн. Тууштай бас сүүлийн 20 жилд нэмэгдэж байгаа. Энэ чиглэлийн насваралт бол 2 дугаар байранд ороод ирж байгаа учраас зайлшгүй энэ тархины харуулт, зүрхний шигдээс улмаар ослог гэмтлийн дараа бол энэ сэргээнцэх тусламж үйлчилгээ ялангуяа эрт үед нь сэргээнцэх нь айгуу чухал байна. Хөдөлмөр засал нь хил засаалах хөдөлгөөн засал гэх ойлголтоос өөр ойлголт юм. Хүний өөрийгөө асарч халамжлах хөдөлмөр нь өглөө усаж, хуцаа өмсөж, бие засаж, ор урахаас эхлээд аливаа бүтээмжт хөдөлмөр хийх, чөлөөт цагаараа дуртай зүйлээ хийх гэчлэн хөдөлмөрийг аливаа осол гэмтлийн өндөр насалсны эсвэл төрөлхийн бэрхшээлийн улмаас хийж чадахгүй болсон хүнд энэ тусламж үйлчлэгийг үзүүлэхийг хэлж байгаамаа. Өөрөөр хэлбэл хөдөлмөр засал чинь хүний амьдралд оролцох боломжийг олгодог мэргэжилт юм. Манай хөдөлмөр заслыг маш өргөн хүрээний үйл ажиллагаа явуулдаг учраас их андуурдаг, асрагчтай андуурдаг. Энэ бол асрын хамгаалагч, асрагч биш юм аа. Хүний сахиурч гэдэг юм уу те, ингээд чадвараа их байгаа хүмүүс юмыг хийж өгдөг тийм хүн биш юм аа. Тэр хүнийг өөрөө хийж чаддаг болгоход нь сургадаг багш гэсэн үг байхгүй юу. Тийм бас ингээд өшөө цаашаа хөгжөөд ирэх юм бол бид нар чинь тэр хүнийг нийгэмд оролцуулах дээр нь ажиллана. Тэгэхээр нийгмийн ажилтнч юм шиг бодогдож болно. За бид нар бас сэтгцэн эмгэгтэй хүмүүсийг ч гэсэн амьдралд оролцуулахад нь тусалж яадаг. Тэгэхээр сэтгэл зүйч юм шиг бас ойлгогддог. Гэхдээ ялгаатай. Маш ялгаатай. Тэгэхээр энийг бол 4 жил сурч ээж, бакалаврын зэрэг авч ээж энэ олгыг ойлгодог болно. 2014 онд анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуульд энэ хөдөлмөр засалчийг бакалавр зэрэгтэй хөдөлмөр засалчийг бэлтгэх хөтөлбөрөөр батлагдаад 14 онд анхныхаа эсэлтийг авсан. Тэгээд энэ хүмүүс 18 онд анхны төгсөлд гараад тэгэхээр энэ жил дөнгөж сая өнгөрсөн 7 хоногт 8 дахь төгсөлт болоод байна. Ингээд энэ 8 төгсөлтийн дараа бид нар 58 хөдөлмөр засалчтай байна. Хөдөлмөр засалч мэргэжлийн хэрэгцээ шаардлагыг судалгаа гаргасан байна. Судалгааны үр дүнд Монгол улсын хэмжээнд зөвхөн эмнэлгийн байгууллагад ажиллах 2500 гаруй хөдөлмөр засалчийн хэрэгцээ байгааг гаргажээ. Энэ мэргэжил нь зөвхөн эрүүл мэндийн салбарт бус боловсролын нийгмийн хамгаалалтын салбарт ажиллах боломжтой учраас эрэлт хэрэгцээ өндөр байгааг Монголын хөдөлмөр заслын холбооны тэргүүн онцлон хэлж байлаа. Энэхүү чуулганы үр дүнд Аранга аймгийн сэргээнцэх хөдөлмөр заслын тусламжийг өргөдөх зорилгоор бусад орны их сургууль эмнэлгүүдтэй хамтын ажиллагааг эхлүүлэх боломж бүрдэж байгаамаа.